Сайн мэнд сонор хүмүүзэгчдээ Тэвэр телевизээс бэлхүүрэгд өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар хэлхийд бэлэн боллоо. Студид сэтгүүлч Ариун Цул мэдээллийг танилцуулна. Хотоодаа бүхэнд өнөөдөр үзүүлэх мэдээллийн заримаас танилцуулъя. Өнөөдөр улсын хурлын чуулганы хурлдаантай өдөр үйллээ. Өнөөдрийн хурлдааны эхэнд Арчилсан намын бүлгийн дарга Эрдэнэт мэдээллийн Арчилсан намын бүлэг хурлыг орхин гарсан үйл явдал боллоо. Улсын хурлыг өөрсдөө таарах ерөнхийлөгчийн саналын дараа түүнийг Монголд ерөнхийлөгчийн засаглал тогтоохыг санаархаж байна гэсэн хардлага бий болсон. Энэ талаар үндэсний шуудант нийтлэл хэвлэгджээ. Зам төрийн хөгжлийн сайд улсын хурлын гишүүн Содбаатар зөвхөн энэ он төдийгүй 2017 онд хөрөнгө оруулалтын мэдүүлэгтээ дурдсан компанида жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжүүлэг сангаас зээл авчээ. Баянгол дүүргийн 3 дүүргээр хороолт хийгдэж байгаа машины зогсоолыг бордюргө хийж байгааг аюул эрсдэлгүй сайн аюулгүй зам мөн эрсдэлгүй сайхан зогсоол болж гэж иргэд сайшааж байна. Эдгээр бол өмнөд мэдээллийг өнөөдөр мэдээллийн хөтөлбөрөөс хүлээн авч үзээрэй. Улсын хурлын чуулганы өнөөдрийн хурлдаан 10 цаг 8 минутанд эхэллээ. Өнөөдрийн хурлдаанд Арчилсан намын бүлгийнхэн жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжүүлэг сангаас зээл авсан албан тушаалтнуудад хариуцлах тооцоог шаардсан агуулга бүхий лооцон барьсан байлаа. Арчилсан намын бүлгийн дарга Эрдэнэт бүлгийн байр суурь илэрхийллээ. Тэрээр улсын хурлын дарга ерөнхий сайдад хөргүүлсэн шаардлагын хариуртал Арчилсан намын бүлэг улсын хурлын хурлдаанд оролцохгүй гээд танхимыг орхин гарсан юм а. Улсын хурлын чуулганы танхимд орж бүгд суудлаа эзэлсэний дараа Арчилсан намын бүлгийн дарга Эрдэнэт Арчилсан намын бүлэг 10-р сарын 26-нд улсын хурлын дарга ерөнхий сайдад шаардлага хүргүүлсэн. Хэрэв шаардлагын дагуу тодорхой арга хэмжээ авч хариу ирүүлэхгүй бол өнөөдрөөс эхлэн хурлдаанд оролцохгүй гэдгээ албан ёсоор мэдгдсэн. Улсын хурлын гишүүдийг зохион байгуулалтаагаар авилгдсан хүрэлцүүхийн засгийн газрыг огцруулахыг дахин шаардаж байна. Сонгогчдын итгэлийг алдсан, шударга хэсэг уландаа гიშгсэн өөрийн компанид зээл авсан улсын хурлын гишүүдэд хариуцлах тооцоохыг мөн шаардаж байна. Энэ бүхнээс алдагдсан боломжийг ард иргэдэд буцаан олгох ажлыг засгийн газар яаралтай зохион байгуулах нь зүйтэй гэж бид үзэж байна. Тийм учраас дээрх зөрчлүүдийг арилгахтал улсын хурлаа харчилсан намын бүлэг чуулганы хурлааны дэгийн тохой хуулийн 4-10 зааснаар хурлаанд хугацаагүйгээр оролцохгүй байхаа мэдэгдэж байна гэлээ. Нэгдүгээрт улсын хурлын гишүүдийг зохион байгуулалтаараа авилгадсан хөрөлсөхийн засгийн газрыг огцруулахыг бид дахин шаардаж байна. Хоёрдугаарт сонгогчдын итгэлийг алдаж хөсөрдүүлэн шударгаас үндэсний эрх ашгийг уландаа гисгэж өөрийн компаниудаа зээл авсан улсын хурлын гишүүдэд хариуцлага тооцохыг бас шаардаж байна. Ийхүү Эрдэнэт даргаыг дээрх мэдээллийн хийсний дараа Арчилсан намын бүлгийн гишүүд чуулганы танхимыг орхин гарлаа. Харин чуулганы нэгдсэн хурлалтаа хуваарийн дагуу 2019 оны төсвийн хүрээний мэдээллийн эцсийн хэлэлцүүлгийг өргөжлүүлэн хэллээ. Ерөнхийлөгч Баттулга улсын хурлыг тараа хүсэлтэй байгаа илэрхийлсэн бичгийг улсын хурлын дарга энх болтод хөрвүүлээд 3 хоногийн хугацаа өнгөрч байна. Харин улсын хурлын дарга ерөнхийлөгчийн энэ бичиг тэчний хоногийн дотор хариу өг талаар наривчласан зөвхөлт улсын хурлын тухай болон ерөнхийлөгчийн тухай хууль эсвэл за үндсэн хуулийн алиндч байхгүй хуульчид хэлж байна. Монгол улсын ерөнхийлөгч улсын хурлын тухай хуулийн 31-р заалт буюу ерөнхийлөгч улсын хурлыг тараах санал гаргах бүр эрхтэй гих заалтыг ашиглах алхам хийгээд байна. Энэ нь манай улсын хувьд ерөнхийлөгч нь гүйцэтгэх засаглалаа тараах санаачлаг гаргаж байгаа анхны тохиолдол болж байгаа юм а. Гэвч улсын хурлын үндсэн хуулийн болон ерөнхийлөгчийн хуульд ерөнхийлөгчид хэдийн хугацаанд хариу өгөх талаар наривчлан тусгаагүй байна. Улсын хурлын дарга энх болт парламентийн олонхийг бүрдүүлэгч намын хүний хувьд улсын хурлыг тараахад гар бие оролцохгүй байх магадлалтай. Харин улсын хурлын дарга энх болт улсын хурлыг тараах төрийн тэргүүний саналыг дэмжвэл улсын хурлын тухай хуулийн 31-1-2-т заасны дагуу ерөнхийлөгч улсын хурлын даргатай зөвшөлдсөн санал нэгдснээр улсын хурл бүрэн эрхээ хэрэгжүүлэх боломжгүй гэж үзэж хугацаанаас өмнө тараах тогтоолын төслийг өргөн мэдүүлснээр улсын хурл хилэлцэж зохих ёсоор болно гэж заажээ. Хэрвээ тэдний энэ саналыг улсын хурлын гишүүдийн 3-2-оос дээш нь хүлээж авбал парламент тарах нөхцөл бүрдэх юм байна. Эсвэргээрээ улсын хурлын дарга ерөнхийлөгчтэй санал нэгдэхгүйгээ илэрхийлж олно. Гэсэн ч ерөнхийлөгч дараагийн алхмаа хийх хэрэгтэй. Тиймээс улсын хурлыг тараах тогтоолын төслөө ерөнхийлөгч Баттулга чуулганы нэгдсэн хурлдаанд оруулж ирэхч эрхтэй юм байна. Ерөнхийлөгч саналаа хөргүүлж улсын хурлын дарга ямар нэгэн хариу хөргүүлснэг санал солилцсон буюу зөвшөлдсөн гэж үздэг байна. Үүний дараагаар улсын хурлыг тараах тухайга ерөнхийлөгч дахин өргөн бариул хэрхэх вэ? Энэ тохиолдолд ажлын 7 хоногийн дотор хилэлцэн шийдвэрлэх дэхтэй.
улсын хурал руу тогтоолын төслийг оруулж ирсэн тохиолдолд эхний ээлжинд улсын хуралдах намын бүлгүүд хилцэж шийдвэрээ гаргана. Үүний дараагаар төрийн байгуулалтын болон хууль зүйн байнгын хороо халдашгүй байдлын дэд хороогоор хилцснээр улсын хурлын нэгдсэн чуулганаар хилцэх юм. Гэхдээ чуулганы хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос дээшх нь тогтоолыг хүлээж авбал улсын хурал тарах нөхцөл бүрдэнэ. Энэ хувьд хүрэхгүй бол улсын хурал бүрэн эрхээ цаашид хэвий өргөжлүүлэх юм. Ер нь улсын хурлыг хугацаанаас нь өмнө тарах санал гарах 3 үндэслэл байдаг юм. Тухайлбал улсын хурлын гишүүдийн 3-2 нь тарах санал гаргавал ерөнхийлөгч улсын хурлын даргатаа зөвшөөрлөцөөд тараа гэвэл ерөнхий сайдыг 45 хоногийн дотор томилж чадахгүй бол улсын хурал тарна гэсэн хуулийн заалттай. Энэ оны 1-р сарын 12-нд Италийн ерөнхийлөгч Серж Матарелла парламентаа хугацаанаас нь өмнө тарааж шинээр сонгууль явуулах зэрлэгт гар үсгээ зурсан. Мөн 4-р сарын 9-нд Малайзийн ерөнхий сайд Нажим Разак Эзэн Вангийнхаа зөвшөөрлөөр парламентаа тараахаа болсон бол за Монгол улсын ерөнхийлөгч Баттулга улсын хурлыг тарах тухай албан бичгийг өөр юм биеэр хүлээлгэж өгөөд байна. Үүний шалтгаан нь улсын хурлын гишүүд ирэх мэдээлэл албан тушаалаа ашиглан жижиг дунд үйлдвэрлэлийг өгжүүлэх сангаас сарын 125% хүүтэй зээлийг үлэмж хэмжээгээр авсан нь нийтэд ил болсонтой нэг талаараа холбоотой. Харин энгийн иргэд улсын хурлыг тарах тухай ерөнхийлөгч албан бичгийг дэмжсэн байр суурьтай байна. Иргэд улсын хурлыг тарах хэрэгтэй гэсэн үндэслэлийнхээ эхэнд бензин шатууны үн нэмэгдснээс өргөн хэрэглээний өртөг дагаад өссөн гэдэг тайлбарыг өгч байна. Нэрэч сүүлийн нэг жилийн дотор шатхууны үн 7 удаа өссөн билээ. Мөн улсын хурлын 76 гишүүний 50 орчим нь жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас бага хүүтэй зээлийг өөрсдийн эрх мэдлээ уруулан ашиглаж авсан нь иргэдийг ийм бухимдуулж байна. Өөрөөр хэлбэл гишүүд иргэдээ бодсон бол өөрсдийн хамаарал бүхий компанид зээл олгуулах бус харин ч компаниа хүлдээр нь босгож улсдаа татвар төлөхөөр хичээж буй иргэдээ дэмжих байсан гэж тэд ярьж байна. Асар хинжээний мөнгө одоо төсөл ганцхан жижиг дунд үйлдвэрийн төсөл биш шүү дээ. Өөр маш олон төслүүд байгаа шүү дээ. Тэр нь маш хинжээний мөнгө одоо их хурлын гишүүд өөрийн хамаатан садан хамаарал өхий улсуудаа ингээд өгсөн байж шүү дээ. 122 аж ахуйн нэгж нь их хурлын гишүүн засгийн газрын гишүүдийн эхнэр тэгээд хамаарал өхий улсуудад олгогдсон байна гэсэн тийм ийм мэдээ гарч штэ. Тэгэхээр ард түмэн яаж тийм сайн байх юм бэ? Мэдээж хэрэг тэднийг одоо тараая гэж үзнэ. Улсын хурлыг тараагд одоохондоо шийдэл гарахгүй л хэрэгтэй тий. Гэтэл угаасаа муу айдлж байгаа штэ улсын хурл. Амлсан амлалт одоо юу ч байхгүй л штэ. Нэг л гоё ярина. Гоё ярьсан хүмүүс. Одоо яг билж байгаа юм хэвчлээ байхгүй штэ. Утаа гэдэг утаа байж лээ улам л ихсэж штэ. Ард түмэн бүсээ чангалаа төвчөртөл хүлээлээ штэ. Одоо болоо шүү дээ бид үнэхээр болоо. Уулс орон харахад айгүй сайхан хөгжөл байгаа. Биднүүсийн цалин мөнгө л өрөхгүй. Ер нь бол тараасан дээр баг. Эдийн засгийн өсөлт өрх бүрхийн хаалгаар ордоггүй, ядуурл буурдаггүй, авилга арилдаггүй, утаанаас салгаж чадахгүй байгаа нь энэ парламентын огцрох шалтгаан болж байгааг иргэдийн ярианаас харж болохоор байна. Гэтэл гишүүд төсвөө хэмнэх бус тойрог бүрт тараах мөнгөө нэмсэн нь ерөнхийлөгчигч, энгийн иргэдэгч ийм бухимдуулсан хэрэг. Энэ нь ч тэднийг тараах нэгэн шалтгаанаар нэрлэгдсэн юм. Хуулийн дагуу асуудал үргэлжилж ерөнхийлөгчийн саналыг хилэлцэнэ. Харин улсын хурал тарахаар болбол дахин сонгуул явагдах байдлаар зардал мөнгө их гарах боловч энэ эрсдлийг бодолгүй шинэ парламенттай болох саналыг иргэд дэмжиж байгаа илэрхийллээ. Гэтэл улсын хурлын гишүүд өөрөө өөрсдөө огцруулах конопыг дарах уу, эс дарах уу гэдэг тийм л хуулийн тогтолцоо манай улсад үйлчилж байна. Өчигдөр улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэг ээлжид бусаар хуралцсан билээ. Бүлгийн хуралд Монгол Ардын намын дарга бөгөөд Монгол Улсын Ерөнхий сайд оролцсон байдаг. Хурлын үеэр улсын хурлыг тараах санал ирсэн нь эрх хүний төсвийн төсөлтэй холбоотой гэсэн асуудал яригдсан байна. Ерөнхий сайд Монгол Ардын намын бүлэгт ерөнхийлөгчийн саналыг дэмжинэ гэдгээ мэдгэтжээ. Өчигдөр улсын хурал дахь Монгол Ардын намын бүлгийн хуралдааны үеэр Мөнхбат гишүүн ерөнхийлөгчийн улсын хурлыг тараах санал жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан Эрх оны төсөвтэй холбогдож орж ирсэн. Засгийн газраас өргөн барьсан төслийг улсын хурал хилцэх үүргийнхээ дагуу хилцэж байна. Тиймээс ерөнхийлөгчийн улсын хурлыг тарах саналын гол буруутан нь сангийн сайд Хүрлбаатар, хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд Батзориг нар гэсэн байр суурь илэрхийлжээ. Жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн асуудал байгаа шүү дээ. Хууль бус одоо зээл олголт гэж байгаа. Нөгөөх нь бол авилгацсан төсөв гэж байгаа. Тэгэхээр энэ асуудал чинь бол хоёулаа засгийн газрын гишүүнтэй холбоотой асуудал. Зээл олгосон засгийн газрын тодорхой яам, тодорхой сайд олгосон
улсын хурлд төсөв өргөн барьдгийн сангийн яамнаас оруулж ирсэн засгийн газраас оруулж ирсэн төсөв шүү дээ. Ерөнхий сайд хүрэлцэх би хувьда мал аж ахуйн салбарт хөрөнгө оруулах ерөнхийлөгчийн саналыг дэмжиж байна. Бид ерөнхийлөгчийн гаргасан саналуудын зөвийн дэмжид явах учиртай. Ирэх оны төсөвт мал аж ахуйн салбарыг эдийн засгийн эргэлтэд оруулах төсвүүдийг суулгаж өгөхөд анхаарна гэж дуугарсан. Ямар ч байсан Монгол Ардын намын бүлгийн хурал дээр Монгол Ардын намын дарга бүгөөд ерөнхий сайд ерөнхийлөгчийн тал зогсож байгаа гэдгээ ойлгуулжээ. Улсын хурлах Монгол Ардын намын бүлэг өнөөдөр 8 цагт ээлжид бас хурлаар тав зарлаж эрх оны төсвийн асуудлаар дахин ярилцсан юм. Учир нь Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга эрх оны төсвийг 15 хувиар танах боломжтой байхад зардлаа өндөр тавьсан явдлаа эргэж харахыг эрх баригч намынхнаас уриалаад байгаа. Тиймээс төсвийн асуудлаар бүлэг дээр дахин ярилцах шаардлага үүссэн байна. Гэвч бүлгээс төсвийг дахин задлах шаардлагагүй гэж үзжээ. Учир нь төсвийг задлах эргүүлэн татах нь засгийн газарт эрсдэлтэй гэж үзсэн байна. Тиймээс төсвөө ерөнхий батлаад замун ерөнхийлөгчөөс тухайлсан зардлууд дээр ирж болох хоргийн асуудлыг анхаарах чиглэлд ажиллахаар ярилцжээ. Мэдээ үргэлжилж байна. Үндэсний сонины үзэл бодол болонд иргэн хурцвалд Баттулгыг хаан болгохын тулд монголчуудад хүргэе болох ёстой юу нийтлэл хэвлэгдчихэ. Тэрээр энэ их улсын хурал муу нь муу, за гэхдээ дараагийнх бүрч муу. Яагаад гэвэл тэд ерөнхийлөгчийн засаглалыг дэмжигчд байх учраас гэх агуулгыг нийтлдээ онцолжээ. Нийтлэлд төмөр замын хэрэгээс сугарч төрийн тэргүүний сэнтэй заларсан Баттулга эрх мэдлээ чамлаж икснээс энэ бүхэн үдлтэй. Монгол Ардын нам олонх байгаа энэ үед Монгол Ардын намаас хаан тодруулах тухай яриагүй байхад мань ерхийлэгч үндсэн хуульд өөрчлөлт оруулж засаглалын тогтолцоог шинчлэн өөрийгөө хаан сэнтэд залах юм гиндэ. Нэг хүний хязгааргүй их шунал, хүсэл тачаал, шингэсэн том санаархлаа тэрээр өөрийн мэдлийн хэвлэл мэдээллийн хэрэгслүүд олон нийтийн сүлжээгээр тасралтгүй хийж ард түмнийг дахиад л талцууллаа. Улсын хурлын гишүүн сайдаар хэд хэдэн удаа ажиллаж байсан атлаа үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах эрх улсын хурлдах олонхот байгааг огт мэддэггүй юу? Аль эсвэл мэдсэн ч төрийг шантаажилж сурсан зангаараа ийм авирлаж байна уу? Ямартайч эрх баригчдын эсрэг ганцаарчулсан тоглолт хийж эхэллээ. Гэхдээ үндсэн хуульд зааснаар Монгол улсын ерхийлөгч үндэсний эв нэгдлийн бэлэг тэмдэг. Харин улсын хурл бол төрийн эрх барих дээд байгууллага. Гэтэл ерөнхийлөгч Баттулга өнгөрсөн даваа гарагт улс төрдөх хамгийн том өрсөлдөгч болох улсын хурлын даргаын хултад улсын хурлыг тарах саналыг өөрийн биеэр өргөн барьлаа. Мөн Баттулга төрийн тэргүүний зүгээс улсын хурл тарахгүй бол үсгэлэн зарлахгүй бий гэж сөрдүүллээ. Ардчилсан нам эрх барьж байх үед буюу 2012-2016 онд Алтан Хуйгийн тэргүүлж байсан засгийн газрыг танхим дотроос нь түүвэж журмын нөхдөө сайн ах мөн ажил газрыг хар технологиор намнаж явсан Баттулга ерхийлэгч болмогцоо шүүх прокурорыг авилгалаа тэмцэх газартай хамт атгаж үс хонзонгийнхоо хэрэгсэл болгоно гэж эндүрсэн бололтой. Улс төрдөх тойрон хүрээлэгчдийнх нь нэг үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дараа ганц сүхийн хэрэгийг хуулийнхан хаагаагүй байна гэдэг нь Баттулгыг хавцат хэрэгээр барьцааснаар өөрцгөөлээ. Тэгэхээр авилгалаа тэмцэх газрын даргаыг солих гэж улаархаас яалтай. Ерөнхийлөгч Баттулга ард түмнийг хагалтуулж талцуулдаг шигээ ардчилсан намыг аль хэдийнэ хитэн хэсэг болгон хуваасан. Ямар ч байсан Баттулгыг хаан болгохын тулд улсын хурлыг тарааж улс орноо төр засаггүй болгохдоо тулахгүй юм шүү. Женко ба түүний хар суртал ухуулагчид ерхийлэгчийн засаглалын талаар буруу солгоогүй бурцгах зур хилэмгийн доломгой бат инженер энэ улсын хурал муу муу нялаасан факт гэхдээ л дараагийн улсын хурлын хажууд бурханы бүрлөөшх юм уу та. Учир нь дараагийн улсын хурал дөрвөн ерхийлэгчийн засаглалыг дэмжигчид, цаазын ялыг сэргээгчид, 37 оныг эхлүүлэгчид орно гэд нэг сайн боддоо таанар химэжээ. Баттулга ард түмний их ашгаар өнгөлн далдлалт хийж Монгол Ардын намын эсрэг улс төр хийх гэсэн биш Монгол төрийг мохоо хар технологи хэдийнэ хэрэгжүүлж эхэлчихжээ. Ингээд тэр хиний захиалгаар ерөнхийлөгчийн засаглалтай болохыг тулгах болов. Сонин биш гэж юу гэжээ. Сургуулийн өмнөх боловсралд хамрагдаж чадаагүй хүүхэд багчуудыг хүүхэд арга үйлчилгээгээр сургуулийн өмнөх боловсралд олох боломжийг төрөөс бүрдүүлэн өгч хууль баталсан. Үнээс хойш 3 жил өнгөрч байна. Өнөөдрийн байдлаар хүүхэд харах үйлчилгээний 400 гаруй байгууллага улсын хэмжээнд ажиллаж 17 мянган гаруй хүүхдийг хамруулжээ. Жил бүрийн улсын төсөвт 5 тэрбум гаруй төгрөг төсөвлөдөг байсныг энэ жилээс 7% нь тансан байна. Үүнийг эсэргүүцэж хүүхэд харах үйлчилгээний холбооноос төрийн ордны гадна тайван жагсаал хийлээ.
Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 1024 хүн хүүхэд харах үйлчилгээг эрхэлтгэ. Жилд 5.8 тэрбум төгрөгийн төсвийг энэ үйлчилгээнд зориулан төсөөлдөг байсан ч 2019 оны улсын төсвийг улсын хурлд өргөн барихдаа 2.6 тэрбум төгрөг болгочээ. Төсвийг тансан шалтгааныг тодруулахар засгийн газарт өнгөрсөн 10-р сарын 11-нд бичиг хөрвүүлжээ. Гэвч өнөөдрийн хүртэл хариу ирүүлээгүй учраас ийхүү хүүхэд харах үйлчилгээний холбооноос 50 жагсаал зохион байгуулжээ. Одоо засгийн газрын болон улсын хурлын гишүүд бол хүүхдийн эрхийг зөрчиж гин гэж үзэж байна. А хүүхдийн эрх гэж ярьдаг мөртлөө энийг хүүхдүүдээс яагаад энэ төсвийн таналт хийгээд байна. Тэгээд арьсны урамшуул гэлдэхэд нэг арьсанд 30,000 төгрөг өгч байна. Тэгэхэд яагаад хүүхдэд тгийж өгөхгүй байж энэ төсвийн таналтаа хийгээд байна. Тэр гарцуудаа хайгаач. Жагсаал Өвөр хангай Баянхонгор Скватар Өмнөгой Ус аймгийн төлөөлөл ирсэн байна. Хэрэг төсвийг 5.8 тэрбум төгрөгөөр батлахгүй бол холбооныхын жагсаалын дараагийн хэлбэрт шилжиж, үйлчилгээнд хамрагдаж байгаа хүүхдүүдийн хамт талбай дээр жагсна гэж мэдгдлээ. Хэрэв бид нар энэ төсвийг хэрэв 5.8 тэрбум төгрөгөөр бид нар батлахгүй бол дараагийнхаа үйл ажиллагаанд хамтна бид нар маргааш сэглээд бүх хүүхэд харах төвөө та хаан бүх хүүхдүүдэд бид нар энэ талбай дээр очино. Хүүхэд харах үйлчилгээнд зориулж улсаас нэг хүүхэдд сар бүр 123,600 төгрөг төсөлтгөө. Урсгал зардалд зориулахаар эцэгээс 70,000 төгрөг авдаг юм байна. Төсвийг танснаар хүүхэд харах үйлчилгээг үзүүлэх хүний тоо 50 хувиар буурч, үйлчилгээнд жилд 5,000 хүүхэд хамрагдаж байсан бол 2,000 гаруй хүүхэд хамрагдах нөхцөл үүсэх болжээ. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийг сонгон үзэж яваа зөвшөөрлөд баярлалаа. Монгол Улсын хурлын гишүүний нэр төр ёсыг гутаасан хэрэг явдал баримтаар баталгаажсаар байна. Баримт шалгах явцад жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжүүлэх сангаас 2 дахь удаагаа өөрийн эзэмшлийн компанид хөнгөвчлсөн хүүдээ зээл авсан улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүнч байгаа юм байна. Хөтөлбөрийн дараагийн хэсгээс энэ мэдээллийг блогч үзээрэй. Хүний сэтгэлийн үннийг өгүүлнэ гэдэг байгалаас ирсэн хамгийн дээд хишиг гэж Альберт Эйнштейн хэлсэн байдаг. Ямар ч зохиоч зохиолж үлч чадах хүний амьдралын сонирхолтой үйл явдал, амьдралын адраматтай агшин, дэлж байх тухай түүхэн их сургуулийн амьд гэрч болсон хүмүүсийн тухай өгүүлэх, телевизийн бүрэн хэмжээний нийтлэл орон сайхны хөх тойрог нэвтрүүлгийн төслөө бид эхлүүлж байна. Энэ нэвтрүүлгийн баатар нь, энэ нэвтрүүлгийн зохиогч нь эрхэм бүхэн та. Тийм учраас эрхэм та бидэнд өөрийн амьдрал болоод ургуудынхаа амьдралд ерөөсө амьдрал сонссон дуусан зүйлийнхээ тухай хамт. Дэрс байдгаа ирж хайж байгаа зүйлийнхээ тухай бидэнд хатж болно. Бидний нэвтрүүлгээрээ Монгол хүний тухай өгүүлэхтэн энэ дэлхий дээр амьдарч байгаа 60 сая монголчуудын хув зээтэй холбож өгүүлэх болно. Бүх тариг төсөл. Энэ үл хүний тухай. Энэ үл Монгол хүний тухай нэвтрүүлэг. Та бидэнд хамт. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Монгол улс иргэдээ 1997 онд орон сууц 2003 оноос газрыг өмчлүүлж эхэлсэн. Орон сууцны үл хөдлөх хөрөнгийн гэрчлэгээнд хуульд заасны дагуу зөвхөн тухайн айлын орон сууцны хэмжээгээр буюу 4 ханийг л баталгаажуулдаг. Харин орон сууц барьсан газар нь хэний өмч болохыг оршин суугчид мэддэггүй. Хэдийгээр иргэд сууцаа өмчлж авсан ч эрхцүүний талаас нь авч үзэхэд танай орон сууц агаарт байна гэсэн үг. Хэн нэгэн хүн гарч ирээд танай орон сууц барьсан газрын өмчлөгч нь бий байна гэд гэрчлэгээ үзүүлж газар чөлөөлөх шаардлага тавихыг үгүйсэхгүй иргэцийн орчинд бид амьдарч байгаа юм. Газар дээр барьсан үл хөдлөх хөрөнгө болох агуулга, амьны орон сууц, автомашиныг гараж жалгаагүй. Өнөөдөр мөрдөгдөж байгаа эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн тухай хуульд зааснаар газар дээр барьсан объектыг тус тусад нь бүртгэж үл хөдлөх хөрөнгийн гэрчлэгээ олгодог. Тиймээс газар тухайн газарт баригдсан байшин хоёр өөр өөр эзэмшигтэй байх тохиолдолд амьдар дээр түгээмэл. Үүнээс үүдсэн маргаан шүүхэд олноор ирдгийг мэрэгжлийн хүмүүс хэлж байна. Энэ маргааныг цаашид гаргуулахгүй байх эрхцүүн зохицуултыг өнөөдөр буюу 2018 оны 11-р сарын 1-ээс хэрэгжиж эхлэх бүртгэлийн багц хуулиас эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн тухай хуульд тусгажээ. Шинжлэн батлагдсан энэ хууль өнөөдрөөс хэрэгжиж эхэлнэ. Орон сууцны гэрчлэгийг шинээр олгохдоо тухайн орон сууцны хороолын газрын нэгж талбарын дугаар дүнслэн үл хөдлөх хөрөнгийн гэрчлэгийг олох юм байна.
Улсын хурлын засгийн газрын гишүүн Содбаатар 2018 он жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас өөрийн 100% эзэмшдэг Эпато Анорон компаниараа зээл авсан тухай Icon Цэгийн сайт өмнө нь баримттай дэлгэсэн. Гэтэл 2017 онд ч өөрийн эзэмшлийн компанидаа сайт Содбаатар зээл авсан байжээ. Өөрийн 100% эзэмшлийн Эпато Анорон компани талар сайт Содбаатар манай эхнэрийн найзуудтайгаа нийлж байгуулсан аж ахуйн нэгж жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас зээл авсан билээ. Эхнэр маань тэр компанийн үйл ажиллагаанд оролцохгүй нилээн удаж байгаа гэж үнэнээ бараг хүлээсэн. Гэвч тэрбээр авилгатай тэмцэх газарт гаргаж өгдөг өөрийн хөрөнгө орлогын мэдүүлэгтээ Эпото Анорон компани хувьцааг 100% эзэмшдэг тухайгаа мэдүүлсэн нь гарцаагүй баримт билээ. Тэгвэл жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн 2017 онд зээл авсан компаниудын жагсаалтад Содбаатар мөн л өөрийн хөрөнгийн орлогын мэдүүлэгтээ дурдсан 100% эзэмшдэг TSM компани жижиг дунд үйлдвэрлэлийн зээл авчээ. Ингэж улсын хурлын гишүүн зан тээвэр хөгжлийн сайт Содбаатар 2 жил дараалан жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас зээл авсан нь тодорхой боллоо. Хөтбөрт анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Авцам дагуух зогсоолыг хашсан бордюрууд нэг талаас жолооч нарын ур чадрыг шалгадаг бол нөгөө талаас нийслэлээс гаргадаг илүү зардал хэмээн шүмжлэгдэх нь бий. Өөрөөр хэлбэл жил бүр л өндөр нам өргөн бүдүүн болж солигддог бордюрыг хинэгэн даргын бизнес гэж хардах хэрэгт цөөнгүй. Харин сүүлийн үед шинээр бий болж байгаа авто зогсоолуудыг ямар нэг хашлаггүйгээр шийдвэрлэх болсон нь жолооч нар зогсоолд машинаа тавихад илүү хялбар болсон байна. За энэ бол ямар нэгэн замын хашлаг хаалт бордюр байхгүй автомашины зогсоол. За ийм зогсоол сүүлийн үед нийслэлийн хэмжээнд маш ихээр нэмэгдэж байгаа нь иргэдийн сайшруулалтыг хүлээж байна. Өөрөөр хэлэх юм бол ямар нэгэн бордюртай авто зогсоолд иргэд машинаа тавихын тулд олон удаагийн маневр хийх, за аль эсвэл хоёр талынхаа машиныг шүргэх, мөргөх гэдэг бэрхшээлүүдтэй тулгардаг. За харин автомашины зогсоол бордюргүй байснаар иргэд зогсоолд саадргүй нэвтрэх боломж бүрдэж байна. Болжургуу замын хачуудлын ийм зогсоолууд бол ерөнхийдөө ор зогсоход энэ тэмдэглэгээтэй бол ер нь хялбар амаа байгаа л да. Жолооч нарт бол ор зогсоол ухарт гарахтаа толиндоо хараал гарцна. Болжуртаа зогсоол болохоор нэгт одоо машины дугуй муугунд одоо тийм хавтар үүсгэх юм уу тийм тал дээрээ жоохон хэцүү. Тэгээд дотор нь ороод мань авралж одоо зогсоолдоо хийх хамгийн гол нь зогсоолын асуудал бол энэ тэмдэглэгээ л байгаа юм да. Ийм боржиргүй байна гэдэг чинь зөв тагтаад байгаа байхгүй. Тэр хүн чинь шууд ороод зогсчихно. Өөр ямар асуудал байх. Тэрнтэй хамгийн зөв. 3-4 дугаар хороолын худалдааны гудамжны өмнөх зарим автомашины зогсоолыг шинжилжээ. Ингэхдээ автозам зогсоол хоёрыг бордюраар тусгаарлсан ч зогсоолын доторх зайг чөлөөтэй талбай сайтай шийдэж өгснөөр машинууд орж гарахад ямар нэг бэрхшээлтэй тулгарахгүй байгааг та харж байна. Харин энэ бол парадоксын автобусны буудлын дэргэдэх зам дагуух машины зогсоол. Энд жолооч нар машинаа тавих тийм ч хялбар өвшөө. Учир нь талбай жижигтэй зогсоолд ийм байдлаар бордюраар хашлах хийсэн нь зогсоол руу орж гарахтаа хоёр талын машинаа шүргэх, мөргөх магадaltaй байдаг талаар жолооч нар ярьж байна. Гэхдээ над тарын айгүй хэцүү шүү дээ. Боржиргүй байвал зүгээр юм болов уу? Бүгд нэгд л ийм зогсоол юм чинь ороход айгүй хэцүү. Би үсээг бас л өгөөл орлоо л да энэ нэг хажууд машин. Тэгээ ард боржиртаа болохоор машин шүргэчих гээл нөгөөх нь айгүй шахуу тийм боржир хэцүү лээ. Улаанбаатар хотод зогсоолын ток илүү олон болгож нэмэгдүүлэх өөр нэгэн гаргалгаа нь зарим нэг зүлэг ногоон байгууламж нэртэй арчил тортхой байсан дагтаршуулсан шороонуудыг ашиглах явдал гэж иргэд үзэж байна. Өөрөөр хэлбэл зогсоол болох боломжтой баг хилтгүй газрыг тохижуулж авто зогсоолын тоог нэмэгдүүлэх шаардлагатай гэлээ. Нэгүгээр бол нийт эзэмшлийн зам талбайг явган зам, авто зогсоол, иргэдийн тухлах сандал зэрэгээр цогц байдлаар тохижуулж болох үед энэ мэт зам талбай нийслэлд цөөнгүй байна. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулж байгаагт баярлалаа. Уушигны сүрийн өвчнийг одоо эмчилдэг болсон энэ төрлийн сүрийнд зариулсан имплант болсон нь болтго. Гэвч нэгэнт энэ өвчнөр өвдсөн бол зөвхөн үнгүй эмчилгээгээр үйл явдал дуусдаггүй юм байна. Тиймээс энэ өвчнийг анагаахын тулд хувь хүн төдийгүй гэр бүлэнч санхүүгийн хүн дарамтанд ордог тухай мэрэгжлийн хүмүүс ярьж байна. Хөтөлбөрийн дараагийн хэсгээс мэдээллийг хүлээвч үзээрэй. 40 жилийн турш дэлхийн даяар амжилттай явагцсаар байгаа гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлэг Монголд амжилттай зохион байгуулагдаж үзэгч танд хүрсээр байгаа билээ. Өгчөнд цингент гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлгийн 2 дахь өдрийн цоо шинхэн дугаарыг үзэгч та даваагаас баасан гарагт 20 цагаас, Ямням гарагт 21 цагаас TV2 телевизээр хүлээн авч үзээрэй.
мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Индонезид суурсан зорчигч тээврийн Boeing 737 онгоцны нэг хар хайрцгийг олсон байна. Хар хайрцгийг баруун Java арлын Танжун караваны далайн ёроолоос өнөөглөө гаргаж авчээ. Онгоцонд хоёр хар хайрцаг байдаг. Эдгээр нь нислэгийн мэдээлэл баримтыг бичдэг мөн нисэгчийн бүхэгэндэх ярианы бичлэгийг хийх төхөөрөмжүүд юм. Дижитал нислэгийн мэдээлэл бичгч нь онгоцны хурд болон өндөр чиглэлийн талаар мэдээллийг цуглуулдаг ба 25 цагийн бичлэгийг хадгалдаг байна. Харин бүхэгийн бичлэг хийгч төхөөрөмж нь яриа болон нисэгчийн бүхэгэндэх бусад дуу чимэг хадгалдаг. Өнөөдөр далайн ёроолоос гаргаж авсан хар хайрцаг нь дээрх хоёр төхөөрөмжийн чухам аль нь болох нь одоогоор тодорхой болоогүй байна. Boeing 737 MAX 8 онгоц 10 сарын 29-ний өглөө Жакартагаас хөөрснөөсөө 13 минутын дараа далайд унаж осолцсон билээ. Онгоцонд 181 зорчигч байсан, үүнд 2 няра, 1 баг насны хүүхэд болон нисэх багийн 8 гишүүн байсан гэж Индонезийн үндэсний тээврийн аюулгүй байдлын хорооноос мэдгдсэн. Тэдэн дотор мөн Индонезийн сангийн яамны 20 ажилтан байжээ. Аврах албаныхан онгоцны их биеийг далайгаас гаргах хар хайрцгуудыг олохын төлөө ажилласан гэлээ. Мөн ослын шалтгааныг тогтоох мөрдөн шалгалт үргэлжилсээр байгаа юм. Boeing 737 онгоцны нисэгч болон туслах нисэгч нар 110,000 цагийн нислэгийг үйлдсэн байсан. Тэд мөн эрүүл мэндийн болон мас уруулах бодисын шинжилгээнд орсон байсан талаар Lion Air компаниас мэдээлсэн. Токиотын Ханеда нисэх буудлын хөлийн шалган нэвтрүүлэх бомбод хүнийг царайгаар таних технологиг нэвтрүүлжээ. Шинэ системийн нисэх буудлын олон улсын терминал дээр өчигдрөөс ашиглалтанд орсон байна. Зорчигч паспорта уншигчдээр уншуулснаар процесс эхлэх ба паспортын дээрх зураг таних чипэнд хадгалагдаж зорчигчийн өмнөх хаалт автоматар нээгдэнэ. Царайгаар таних ийм систем Ханеда нисэх буудалд өнгөрсөн жилээс ашиглагдаж эхэлсэн, гэхдээ зөвхөн Японд ирж буй зорчигчдод үйлчилж байсан байна. Харин одоо мөн Японоос явж буй зорчигчдод үйлчилж эхэлснээс гадна ирж буй гадаадын зорчигчдод илүү цагийг зарцуулдаг байсан гайлийн албаныхны ачааллыг бууруулах болно гэж эрх баригчид үзэж байна. Надад их сайхан санагдаж байна. Ялангуяа баярын амралтуудаар хүн ихтэй үеэр дарааллыг багасгана. Царайгаар таних энэ систем паспорт шалгах ажлыг хурдан шуурхай хэлбэр болгож өгч байна. Энэхүү шин технологиг нэвтрүүлснээр зорчигчдийн цагийг хэмнэхээс гадна мөн аюулгүй байдлыг нэмэгдүүлнэ гэж гайлийн албаныхан өгүүлсэн юм. Гайлийн товчоо уг системийг ирэх жил Японд очих гадаадын жуулчдад танилцуулахаар төлөвлөж байна. Мөн 2020 онд болох Токиогийн Олимп болон Параолимпийн үеэр тус улсыг зорих гадаадын жуулчдын тоог нэмэгднэ гэж эрх баригчид үзэж байгаа билээ. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийг сонгосон үзэгчдэд баярлалаа. Дэлхийн нийт доктортой хүчлийн зорилтод сүрьегийн тохиолдлыг 80%, нас баралтыг 92% бууруулж өвчтөн болон гэр бүл нь учрах дарамтыг тэглэх зорилтыг тавьсан. Харин манай улсад эмчлүүлж байгаа 700 гаруй хүнээс судлахад тэдний 36% нь энэ өвчнийг туснаас ядуурлд өртдөг болох нь тогтоогджээ. Сүрьегээр өвчилсэн хүний 39% нь зээл авч, 45% нь ажилгүй болж, өвчтөн болон түүний гэр бүлийн 70% нь санхүүгийн дарамтад өртдөг байна. Хэдийгээр эмчилгээ болон оншилгооны зардлыг улс бусад байгууллагын тусламжтай бүрэн даадаг боловч, эмчилгээнд орхоос өмнө болон орсны дараа зардал гардгаас санхүүгийн дарамтанд өртдөг байна. Учир нь бол тухайн өвчтөн манай сүрийн эмчилгээ маань өөрө өдөр болгон сүрийтэй өвчтөн эмч эмнэлгийн ажлын хяналтын доор бол эмээ уудаг. Тэгэхээр өөрөөр хэлбэл өвчтөн байнга одоо өдөр болгон эрүүл мэндийн одоо байгууллагад очиж эмээ одоо эмчийн хяналтын доор ууж байгаа учраас тэврийн зардал, хоол хүнсний зардал гих мэт одоо зардалд бол гардаг гэж байна. Монгол улс үндэсний хэмжээний хөтөлбөр хэрэгжүүлж, төрийн бас байгууллагуудтай хамтарч, энэ өвчний эсрэг тэмцдэгч Номхон далайн бүстэй энэ өвчнөөр өвдөх магадлалтай хүний тоогоор манай улс өндөр тархалттай хүний тоонд орж болзошгүй байна. Тиймээс дан ганц эрүүл мэндийн салбар бус, улс төр, бус салбарын төвшөнд анхаарах шаардлага гарч байна. Энэ өнөөдрийн буурж байгаа энэ буурлын одоо эрчим бол бидний төвшүүлэн тавьсан зорилтод хүрэхгүй байна гэдгийг харуулж байгаа. Үүнтэй уялдуулаад Улсын хурал дээр бол сүрэн өвчний эсрэг лобби бүлэг байгуулагдсан байгаа. Манай улс бүсэн хэмжээнд тулгарсан бэрхшээлүүдийг давхын тулд оншилгооны хүртээмж чадвахыг дээшлүүлэх шаардлага тулгарч байна. Олон эмэнд төсвөртэй сүрэгийн оншилгоо эмчилгээг сайжруулах, эрүүл мэндийн үйлчилгээнд бүх нийтийн хамрагдалт, нийгмийн халамжийг нэмэгдүүлэх аргаар өвчтөн болон түүний гэр бүл тулгарч байгаа санхүүгийн дарамтыг бууруулах, үүний тулд олон талт хариуцлага,
хамтын ажиллагааг нэмэгдүүлэхийг бид зорж байна. Монголд нийт сүрээгээр өвчлөх сэдэв 3-2-ыг илрүүлж чадахгүй байна. Мөн олон эмийн төсвөртэй сүрээгээр өвчлсөн хүмүүсийн бага хувийг илрүүлж байна. Үүнээс үүдэж эмнэлгийн бус зардал эмнэлгийн зардлаас 2 дахин их гардаг байна. Дэлхийд дахинд бүртгэгдэж байгаа эмийн төсвөртэй сүрээгийн 47% нь Монгол улс, Бүгд Найрамдагтад ард улс, Оросын Албаны улс, Энэтхэг улсад бүртгэгджээ. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийн пүрүү гаргийн дугаарыг түрээд өндөрлөж байна. Та бүхний ажил үйлсэд амжилт хүсье. Одоо оргилжлуулан цаг агарын мэдээлэлд анхаарал хандуулно. Цаг агарын мэдээтэй хамтран ажиллагч Төрийн банк. Эрсдэлгүй ирээдүйн баталгаа. Хурдан илүү хэлбэр. Бүх төрлийн цахим үйлчилгээг өөртөө нэгтгэсэн Гэлс банк. Таны гарт таны банк. Сар бүр Төрийн банкны Гэлс банк үйлчилгээгээр 2 гүйлгээ хийгээд iPhone 8 утасны цэн болоорой. Төрийн банк. Эрсдэлгүй ирээдүйн баталгаа.